Монгол Улсын Засгийн газраас 2016 оны 9-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн арбитрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн хэлэлц хэсэг асуудлыг Улсын хурл 2016 оны 10-р сарын 27-ны өдрийн 1-р хуралдаанаар хэлэлцэж, анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороны 2016 оны 7-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг Улсын хурлын чуулганы 1-р хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Учрал, Бүрэлдэхүүнд, Улсын хурлын гишүүн Мөнхбаатар, Оюундар, Бүрэвдорж, Цогтбаатар болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаа. Ажлын хэсэг хуралдаанаар арбитрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийг хэлэлцэж, дараах санал дүгнэлтийг гаргаж байна. Тухайлбал, хуулийн зорилтыг эргэцүү маргааныг арбитрийн журмаар шийдвэрлэх ажиллагаатай холбоотой харилцааг олон улсын стандартад нийцүүлэн зохицуулахад оршин гэж тодорхойлох. Төслийн 2-р зүйлийн нэр томьёоны тодорхойлолтын хэсэгт хамаарахгүй хэм хэмжээ тогтоосон зохицуулалтыг арбитрийн ажиллагаа гэснийг бие даасан 3-р зүйл болгон төсөл тусгах. Төсөл тусгасан эрх бүхий этгээд гэсэн нэр томьёог тодорхой болгон хуулийн төслийн уялдаа холбоог сайжруулах, нэр томьёог нь жигдлэх, эрх бүхий шүүх гэснийг төслийн 6-р зүйлд нийцүүлээ харьяалах шүүх болгож өөрчлөх, мөн Нэгдсэн үндэсний байгууллагын загвар хууль болон 1958 оны Нью-Йоркийн конвенцийн 5-р зүйлд нийцүүлэн төслийн зарим зүйл хэсэг заалтад өөрчлөлт оруулсан болно. Түүнчлэн арбитрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хамт өргөн мэдүүлсэн газрын хэвлэлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуульчийн эрхцүүн байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх шаардлагагүй гэж үзэж, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 22-р зүйлийн 22-ын 5-р хэсэгт заасан журмын дагуу хууль санаачлагт нь буцаахын зүйтэй гэж үзсэн болно. Ажлын хэсэг 2016 оны 12-р сарын 26-ны өдөр хуралдаж, төслийн талаарх зарчмын зөрүүтэй 56, дагалдах хуулийн төслийн 9 саналыг бэлтгэн томьёолж, та бүхэнд тараасан болно. Байнгын орооны эрхэм гишүүдээ, дээрх хуулийн төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгээс гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.